Түүхт халах голын байлдааны 80 жилийн ойд зориулв. Халахын голын дайны судлагтун жил ирэх бүр шин чадан дахиж байгаа. Энэхүү дайнд оролцсон орнуудын эрдэмтэн судлаачид тэртээ 80 жилийн өмнө болоод өнгөрсөн үйл явдлыг бодит мэдээлэл болгон гаргах ажилд яг энэ цаг үед ч ажиллаж байгаа. Эрдэмтэн судлаачдын ажилд архивын онцлог баримтууд тус нэмэр болдог. Энэ удаагийн шин дугаараараа үзэгч та бүхэнд архивын онцлог баримтуудыг онцолж байна. Халахын голын дайны түүхт ялалтад чухам ямар хүчин зүйлс нөлөөлөв? Энэхүү дайнд дайдагч талуудын гаргасан алдаа хийгээд онон чухам юу байсан бэ гэдгийг өдгөө энэ цаг үед та бидэнд таниулахад архивын онцлог баримтууд түүний судалгаа гол нөлөөг үзүүлнэ. Тиймээс Монгол Улсын Батлан хамгаалахын төв архивт хадгалагдаж байгаа халахын голын дайны баримтууд нь үнэлж барашгүй түүхийн баримт өв гэсэн үг. Хамгийн сүүлд халахын голын дайны ялалтын 80 жилийн ойд зориулан 1939 оны 5 дугаар сарын байлдаанд холбогдох баримтуудыг ил болгоод байна. Тухайн үед маш нууцын зэрэглэлээр анги нэгтгэлийн удирдлагууд дээд командлалдаа илтгэж байсан бичгүүд ил болжээ. Цэрэг техникийн хангалт, бэлэн байдал, цэргүүдийн ур чадвар гээд дайны үеийн ороо бусгай үед хэрхэн ажиллаж байсан бэ гэдгийг хуучин Монгол уйгуржин бичиг хийгээд Орос хэлнээс мэрэгжлийн өндөр түвшинд цэг таслал, утгын алдаагүйгээр буулгасан номыг хэвлүүлжээ. Ингэж архивын онцлог баримтуудыг чанарын өндөр түвшинд хэвлэн нийлсэн нь халахын голын дайныг судалж байгаа олон эрдэмтэн судлаач төвөгчдийг чанартай, үнэн зөв бүтээл гаргахад нь тусалцаа үзүүлжээ. Халах голын дайнтай холбоотой их хэмжээний баримт материалууд судалгааны эргэлтэнд орсоор байгаа. Тодорхойлбол Оросын холбооны улс, Япон, Хятад зэрэг улсуудтай дайны үеийн архивын баримт солилцоог явуулж байгаа юм. Энэ нь дайны үеийн архивын баримтын цар хүрээг тэлэхэд гол түлхэц болж байна. За энэ дээр мөн Монгол улс, Оросын холбооны улсын засгийн газар хоорондын архивын салбарт хамтран ажиллах комиссийн шугамар бол бас нэлээдгүй ажил одоо хийгдэж ирсэн 1991 оноос хойш. За энэ ажлын хүрээнд бол одоо Монгол Оросын цэргийн хамтын ажиллагаа 1911-ээс 1946 он гээд 2 бот одоо баримтын эмэгтэл гарсан. Энийн 2 дугаар бот дээр нь одоо халахын голын байлдаанд холбогдох урд өмнө нийтийн хүртэл болж байгаагүй баримтууд бас нэлээ орсон. За үүнээс гадна бол халахын голын дайны ялалтын 1975 жилийн ойгоор одоо хамтарсан комиссийн шугамар Оросын холбооны улсын талаас халахын голдох зэвсэгт мөргөлдөөн гэдэг баримтчийн эмэгтгэл гарсан. Энэ баримтчийн эмэгтгэлийн бараг 90% нь бол урд өмнө нийтийн хүртэл болж байгааг Оросын холбооны улсын цэргийн архивууд хадгалж исэн юм баримтуудаас бүрдсэн юм маш одоо түүх эрдэм шинжилгээ авалгаа мэдээллийн ач холбогдол бүхий баримтын эмэгтгэл гарсан юм. Халах голын түүхийн судалгаа бол сүүлийн үед дахин шинээр харах нөхцөл байдлыг Монголын түүх судалт авч үзэж байгаа. Жишээлбэл 1990 оноос хойш халах голын холбоотой түүхийн материалууд Монгол, Орос, Япон, Америк зэрэг олон оронд шинээр нээгдсэн. Энэ шинээр нээгдсэн түүхэн материалууд нь уг түүхэн үйл явдлыг дахин харах боломжийг олгож байгаа. Эдгээр Орос-Монгол холбоотон цэргүүд ялалт байгуулсан ч дайны үед алдаа эндэгдэлд цөөнгөө гарч байсныг өнөөдөр архивын баримтууд нотолж байна. Зэр зэвсгийн бэлэн байдал, цэргүүдийн ур чадвар муу байсан гэдгийг Орос-Монгол цэргийн удирдлагуудын тайлан мэдээнд тодоос тод тэмдэглэгдэн архивт үлджээ. Архивт үлдсэн тэрхүү түүхийн баримтаас бид сургамж авч ирээдүгийн төлөвлөх ёстой. Тиймдээч архивын баримтуудын цар хүрээг тэлэх нь тун ач холбогдолтой юм. Нийт судлаачид тухайн одоо баримтчийн эмэгтэйлд орсон баримтыг одоо бүрэн дүр ашиглах болцоо үүсэж байгаа. За урд талд нь ягаад нэг орос хэл дээр болохоор бас орос хэл дээр чинь мэдлэгийн хүрээ бас хүмүүс манаас юутай тий асуудалтай нэгдүгээр хоёрдугаарт нөгөө эмэгтэйлд маань дайн байлдаантай холбоотой одоо мэрэгжлийн үг хэллэг цэргийн дайны холбоотой үг хэллэгүүд маш их орсон учраас хүмүүс одоо ашиглахад нэлээ асуудалтай байсан. Энэ асуудлыг бол бид нөө шийдвэрлэж одоо мэрэгжлийн орчуулагчаар бүрэн дүр орчуулад одоо энэ халахын голын дайны 80 жилийн ойгоор нийтийн хүртэл болгож нээлттэй хийх гэдэг байж байна. 1939 оны 5 сарын 28-наас 29-ний өдөр болсон байлдааны одоо янз бүрээр ярьдаг шүү дээ. Одоо Монгол Ардын хувьс зэрэг 6 дугаар мартын визийн штаб бол дайсан дээдлэгдсэн сургуулийн сүмэн сүрсэн гал янз бүрийн баг. Тэр яг тэр тухайн бодит байдлыг бол одоо бичсэн Монгол Ардын одоо хувьс зэргийн зөвлөхийн илтгэл гэдэг маш том баримт орсон. Тэр бол одоо цаашдаа судалгааны эргэлтэнд ороод ирэхээр
тухайн одоо асуудалтай холбоотой эргэлзээг тайлсан нэлээд одоо асуудлыг шийдвэрлэх болов гэж бодож байгаа. Нэгдүгээрт бол цэрэг стратегийн талаас нь, хоёрдугаарт нь эдийн засгийн нөөц болон зооны талаас нь, гуравдугаарт нь тухайн дайнд оролцогч ард түмнүүдийн сэтгэлгээ, үндэсний одоо үзэл санааны талаас нь, дөрөвдүгээрт нь бол бүс нутгийн олон улсын харилцааны геополитикийн талаас нь, өөрөөр хэлбэл халах голын түүхийг зөвхөн дайны урлагийн түүхийн талаас нь биш, маш олон талаас нь судалж байж энэ жинхэнэ үнэн утга нь гарна. Тэгэхээр энэ цаашдаа бол улам өргөжнө гэдэг утгаар бид нэр алах голын 1990-ад оноос хойш илэрсэн олон түүхэн зурвалжуудыг бол эмгэгдэж бүтээл хийсэн. Энд бол түүхэн гэрэл зургууд, түүхэн материалууд, дээрэс нь хамгийн сүүлд нь ихэд алах голын дайныг дурсаж үлдсэн хожимын монголчуудын хийсэн үлийг хүртэл харах хэрэгтэй. Яаж дайныг киногоор, урлагийн бүтээлээр, дурсгалын зүйлсээр, тийм ээ, сургалтын системд олон талаас нь бол энэ алах голын дайныг яаж улс орон болгон өөр өөрөөр харж байгаа вэ гэдгийг харах юм бололцоог бол энэ бүтээлээс харж байна. Бүгд найрамд Хятад ард улсын Харбин хотын шинжлэх ухааны академитэй хамтарч тухайн үед Японы армийн хэрэглэж байсан зэвсэг технологи, петрологийн зэвсгийн талаар судалгаа хийхээр ярьжээ. Дайны үеийн түүхийн судалгаа шинжилгээ явуулахад гол их сурвалж болох архивын онцлог баримтуудыг эрдэмтэн судлаачдаас гадна энгийн иргэнч гарын явлага болгон ашиглах боломжийг нээсээр байна.